замда энийг хуглаад надад загнуулаад. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Хүүхдүүд хичээлдээ явж байна. За яасан автобусны жолооч нь суудлаасаа босоод бүр хоошо. Автобус явахгүй бол хажуугаар нь ямар ч машин явахгүй. Бүгдээр хүлээгээд байж байна. Автобусыг хүүхдийн сургуулийн автобус хизээ явна, тэр цагт нь хажуугаар нь өнгөж явна да. Автобусны хойлтны бичсэн байдаг. Автобус зогсож байхад одоо стоп сайн ингээ өргөө зогсож байхад хажуугаар нь өнгөж явахгүй гэж. Одоо ингээ таараа нөгөө төлөө уусчлын машин ч гэсэн явахгүй байгааг та нар анзаарч байгаа. Заримдаа яар сандарч байхад хэцүү байдаг ус. Сургуулийн автобусыг урд зогсчоор яг сургуулийн автобус хизээ явна, тэрийг явах гэж хүлээхээр. Одоо энэ хараа ингээ лонг цаг болсон байгаа байхгүй юу? Зарим хүмүүс ч ингээ ажилдаа айгүй яарч байгаа. За өнөөдөр манай Вашингтон мужид сайхан өдөр болох нэ. Заримдаа бид нэр юмний таглаг ялангуяа одоо maple syrup эсвэл зүгийн бал гэж чихэрлэг юмний таглаг ингээд онгоох гээд онгоож болдгоо шүү дээ. Манайх ингээд бүр ингээд нөгөө наалтцсан. Тэгэхээр өсөн жоохон барьж байгаа. Өсөн жоохон онгоочлоо. Өсөн жоохон барьж байгаад эргүүлэхээр илүү хурдан онгоодог шүү. Хин нэгэнд хэрэгтэй мэдээлэл өгч магадгүй. Тэгэд энүүгээрээ энэ нөгөө чихрүүд нь наалдаад тэгээд онгоодгүй. Тэгээд жоохон усанд хөргөчхөөр ингээд амархан онгоодох талтай. License department-ийн газар ирж ин хоёр машиныхаа нэг жилийн plate sticker-ыг авахгаад. За ингээд хоёр машиныхаа 2024 оны sticker-ыг авчлаа. Нэг машин $250, нөгөө машин $274 гэх нэг жилийн. Одоо миний авж байгаа энэ стикер маа энэ машины артлын дугаар байгаа зин дугаар дээр тавигдсан нэг жилийнхэн ингээд стикерийг авчлаа. Энэ стикер маань машины модель, загвар, мөн үйлдвэрлэсэн одоо он сар ашиглалаад харьцангуй адил янз бүрийн үнэтэй тусгадна. Гэхдээ ингэ машин авж байгаа бүр амар үнэтэй өгчсэн сард бараг 600 илүү $700. Тэгээ жил ирэх тусам ингээ үн буураад идэг. За бид гур манахаас 45 минут яваад Монгол сургууль дээр ирж байна. Мөн өмнөх наадах чи. Өнөөдөр энд Шоны анг тэгээд нэг спорт өрөлтийн сургалт авах гэсэн. Харин яаж багш наа. Сайн уу? So when you put it in, you need to put it where you start, okay? So put it again from here, okay? So I'm coordinating how to do it. Okay, Lego Spike гэж шуу тайгаад. Одоо энэ Lego Builder гээд бас яг хуу download хийж болох байх. Гэхдээ Spike Lego Education гэ би сайтлаад тэнэ суулгацсан. Unit Science руу ороод энэ дотор ийм unit байгаа байхгүй юу? Энэ unit болгон өөрөө айгүй олон project-тэй. Тэгээд тэднэрээс нь үзэж хагаад өөрийнхөө сонирхсныг pick хийж хагаад хийж болох байхгүй юу? Энэ дээрээ сургалт хийгээд. Тэгээд одоо like for example life hacks, same break dancing robot, Vegilla. Тэгэхээр ингээд нэг нэгээр нь үтж байгаа дуртайгаа сонгоод хийж болох юм. Бид 3 сая
манай Сиэтл дах Монгол сургууль, царсан сургууль дээр очиж нөгөө спид стак ангиа авчаад ирлээ. Мөн амгаагийнхан ордог Легоны ангиар ороод манай хоёр явж байгаа сургалт нь болохоор 6-7 хоногийн сургалт. Энэ АК маань оюун ухааны академид суралцж байсан, мөн багшилж байсан залуу манай Сиэтлд амьдарч ажиллахаар ирсэн байгаа юм байна. Microsoft-д ажиллахаар. Тэгээд манай Сиэтлд амьдардаг монгол хүүхдүүдэд сургалт ингээд анх удаа орж эхэлж байгаа. Манай хоёр ингээд анхны ангид нь явж эхэлж байгаа. Аюу хөөрх ингээд ороо сурчдаг юм байна. Манай хоёр явж байгаа сургалт нь болохоор хүүхдийн баруун зүүн тархийг хөгжүүлэх тийм дасгал. Заавал хүүхд гихгүй томчууч гэсэн хийж олно. Тэгээд Amazon дээр тэр айгын map эдэр нь зарагддгийн байлээ. Амталсан cauliflower гэдэг. Аюу гой амталгаатай шууд air fryer та халаагаад 325 юм уу 350 дээр 6-7 минут халаагаад идэх бүх хоолтой зөгцдөг. Амталсан. Би дөрөв Пиоловт хууч амьдарч исэн хоттой ирсэн байна. Манай гэр ийшээ хана амар ойрхон тий. Ийшээ ойрхон ер нь 5-6 минутын газар байгаа. Өнөөдөр найзтайгаа ирж гоё. Найзуудтайгаа уулзах гээд ирсэн байна. Найзтай зориулаад ийм гоё цэцэг авсан байна. Шири замда бүр ингээд хайрлж барьсаар л ирлээ. Нэг хоёр шиг уулзсан бөөм загнуул. Тий. Замда энийг хуглаад надад загнуулаад. Машинаас цолтол бүү гэх хөөцөнгөө. Манай хоёр хойно тас. За ингээд. Одоо дөнгөж баг 6:15:20 болж байна. Гадаа ихтэй аян гоё гигэтэй. Нараа юм гоё гигэтэй гадаа. За хоёр үгээ сэрээ да. Алтай агаа байна. Алтай агаагийн үс нь ямар урт ургасан юм бэ? Жаки агаа байна. Оо, Жаки мундур болсон хараа. Хасуу байна. Нигүүлэн байна. Эндхэн байна. Сутан агаа байна. Ямар гоё гоё юм бэ? Зээч гоогоо зураг аваад ий та тань. Эднэн. Эвэн. Жохоо. Бороо орж байна. За найз энэ маш сайхан байлаа. Баярлалаа найзууд та. Эцэгөө агаагийн дэ гоё ирсэн, анагийн дэ гоё ирсэн. Аяа чөөд дөйнөө. Харин ч хөтөн байна. Баярлалаа найзуудтаа. Өдөрөөсөө хамраараа. Night night. Өтгөө баяртай уулзъя.